Сайн байцгаана уу үзэгчдээ, нээлттэй хором хэлцүүлгийн ээлжид дугаар эхэлж байна. Өнөөдрийнхөө нэвтрүүлгээр бид арьс ширний үйлдвэрлэл өнөөдөр маргааш гэсэн сэдвийн хүрээнд ярилцах гэж байна. Ер нь бол 7-8 жилийн өмнөөс бол аж үйлдвэрлэлтийн дөрөвдөх үе эхэлсэн гэж дэлхийн нийтээрээ бас зарласан байгаа. Тэгвэл одоо аж үйлдвэрлэлтийн энэ дөрөвдөх үеийн бид хаана нь явна вэ гэдгийг ярихын тулд мэдээж бид маш олон салбарын тухай ярих хэрэгтэй болно. Харин энэ удаа бол бид арьс ширний одоо салбарын өнөөдөр маргааш гэсэн сэдвийн хүрээнд ярилцахаар эрхэм зочтой урьж ирүүлээд байгаа. Ингээд өнөөдрийнхөө 600 их студид ирсэн зочтой танилцуулъя. Мал эмнэлгийн ерөнхий газрын мал эмнэлгийн хяналт эрсдлийн үнэлгээний газрын дарга Болдбаатар, хөдөө аж ахуйн биржийн захирал Баатар, хүнс хөдөө аж ахуйн хөнгө үйлдвэрийн яамны хөнгөн үйлдвэрийн хөгжлийн бодлого зохицуулалтын газрын дарга Батхүү. За одоо манай нэвтрүүлгийн бас төрийн бос олон нийтийн байгууллагыг төлөөлөл ирсэн байгаа. Монголын арьс ширний үйлдвэрлэлийн холбооны дэд ерөнхийлөгч Бат Очор, Пүүчер Холдинг хувьцаат компанийн захирал Төмөн Дэлгэр, Хос Аз хувьцаат компанийн захирал Зоригт. За ер нь бол одоо бас манай 600 их студид бол бас одоо яг одоо арьс шир үйлдвэрлэл, боловсруулах үйлдвэр, эцсийн бүтээгдэхүүн хийж байгаа бас үйлдвэрлэл, мөн одоо энэ хог хаягдлыг хэрхэн яаж одоо хогийн цэг дээр яаж авчиж хэрхэн одоо чааш нь хөрөгдгвэ гэдэг асуудлыг бас ярилцахаар манай зочид бас ирсэн. Тэрнээс гадна хөдөө аж ахуйн их сургуулийн, мал аж ахуй, биотехнологийн их сургуулийн багш нар оюутнуудтайгаа ирсэн байна. Та бүхэндээ бас энэ орой мэндийг хүргэе. За ингээд хэлцүүлгээ эхлэхийн өмнө дараах мэдээллийг хүргэе. Арьс ширний үйлдвэрлэл технологийн парк байгуулах тухай 2006 оноос яригдж эхэлсэн бөгөөд Улаанбаатар хотын хан үйлдвэрт байгуулах арьс ширний үйлдвэрлэл технологийн паркын тээзүү 2008 онд, хан үйлдвэрийн 13 дугаар хороо, сонгон хайрхан дүүргийн 20 дугаар хороонд байгуулах аж үйлдвэр технологийн паркын тээзүү зураг төсөв 2011 онд, Дархан хотод байгуулах арьс ширний үйлдвэрлэл технологийн паркын тээзүү 2013 онд тус боловсруулагдсан байдаг. Улсын их хурлын 2012 оны малчид үндэсний үйлдвэрлэгчдийг дэмжих зарим арга хэмжээний тухай 74-р тогтоолын 2-р зүйлийн 5-д арьс ширний үйлдвэрүүдийг үйлдвэрийн шинэ бүс рүү шилжүүлэх ажлыг 2017 оны 12-р сарын 31-ний дотор үс шатаагаар зохион байгуулахыг засгийн газар даалгасан. Засгийн газрын 2014 оны 356 дугаар тогтоолоор арьс ширний үйлдвэрүүдийн зохицолборыг хан үйлдвэрийн 13 дугаар хорооны нутаг дэвсгэрдэх шар хөдсийн хоолой гэдэг газар төвлөрүүлэн байршуулахаар шийдвэрлсэн байдаг. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2014 оны 149 дугаар тогтоолоор эмээлтийн хөнгөн үйлдвэрийн үйлдвэрлэл технологийн парк орон нутгийн өмчит төрийн үйлдвэрийн газрыг байгуулжээ. Паркын захиргаа байгуулагдаж цогцлборын дэд бүтцийн ажил эд өрнөж байгаа гэж ойлгож байтал засгийн газрын 2018 оны 3 тулгуур төгслийн бодлого батлах тухай 42 дугаар тогтоолын 3-1-2-ийн 6-ад арьс ширний үйлдвэрүүдийг Улаанбаатар хотоос нүүлгэн шилжүүлж арьс шир боловсруулах цогцлбор кластерыг байгуулах ажлыг эхлүүлэх гэж заасан байна. Үүнээс үзэхэд цогцлбор байгуулах талаар өнгөрсөн 6 жилд юу ч хийгдээгүй болж таарлаа. За баярлалаа. Тэгэхээр одоо 600-ийнхаа их студид эрхэм зочтойгоос хэлцүүлгээ эхлэе. Тэгэхээр өнөөдрийн саяны одоо үзүүлж байгаа мэдээлэл бол Монгол улсын зөвлөх инженер Баатар архиж байгаа бэлтгэсэн одоо мэдээллээс бид хүргэж байгаа юм. Тэгэхээр ер нь бол одоо аж үйлдвэрлэлтийн дөрөвдөх одоо 90 үе эхэлсэн энэ үед бид одоо аж үйлдвэрийн парк өнөөдрийг болтол байгуулж чадаагүй энэ асуудал нь бол нэг талдаа бол эмгэнэл гэж хэлж болохоор ийм асуудал байгаа. Тэгэхээр Батхүү дараагаас би бас яриагаа эхлэе гэж бодож байна. Ер нь энэ одоо аж үйлдвэрлэлтээ хэрхэн хөгжүүлэх энэ тал дээр барьж байгаа бодлого ямар байгаа? Өнөөдрийн бидний ярьж байгаа арьс ширний одоо энэ асуудал боловсруулах үйлдвэр тийм ээ эцсийн бүтээгдэхүүн болох энэ асуудал ер нь ямар хэмжээнд явж байна? За та бүхэнд энэ орой мэндийг хүргэе. За өнөөдөр арьс ширний үйлдвэрлэлийн салбарын хувьд бол одоо бас харьцангуй бус орны арьс ширний үйлдвэрлэлийн салбартай харьцуулахад манай улсын арьс ширний салбар бол нэлээд хоцрогдсон явж байгаа. Нэг хэлэхэд. За энэ яг ямар асуудлыг ярьж байна вэ гэхээр бид өнөөдөр хамгийн гол нь түүхий эдийнхэн одоо чанарыг алдчихсан байна. За өмнө нь социализмын үед бас бид тусгаад одоо өөрсдийн тогтолцоотойгоор одоо түүхий эдээ бэлддэг байсан бол өнөөдөр энэ маань алдагдсан. Энээс шалтгаалаад одоо арьс ширний гэмтэл бол маш өндөр түвшинд хүрсэн байж байгаа. За энэ гэмтлийг бол үндсэнд нь бол 3 хувадаг. За амьдын гэмтэл буюу паразитын гэмтэл, бэлчээрээс олдог одоо бас шивэний одоо
нүх гэдэг ч юм уу одоо иймэрхүү гэмтлүүд байна. За нядалгааны үеийн гэмтэл байна. Энийг бол бид одоо нийт мал нядалгааныхаа 90% гараар нядалдагтай холбоотойгоор бид арьс ширэн дээр одоо худаг мэсний сориг бол маш ихээр үлдээдэг. За энэ бол яг эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэгчдийн хувьд бол маш их одоо алдагдaltaй юм асуудал болдог. За нядалгааны дараах гэмтэл буюу одоо бид одоо тортолт хийх ёстой. Энэ тортолтоо ерөөс огт хийхгүй байгаагаас шалтгаалах. За дээр нь мөн одоо хоньны өлөнг одоо арьсанд нь боогод явуулдагтай холбоотойгоор энэ одоо маш их одоо ялзрал гэмтэл үүссэн юм байдаг. Тэгэхээр энэ бол бид өнөөдөр хамгийн түрүүлээд үндэснээс нь эхэлж одоо бид бас арьс ширнийхээ салбарыг одоо өөдөн татах юм том одоо сорилт тулгараад байна гэж хэлж болно. За өнөөдрийн саяны одоо өгсөн мэдээллийн хувьд бол бид одоо Нээлттэй хөнгөн үйлдвэрийн паркийг байгуулах талаар бол их хурлаас гаргасан шийдвэр байдаг. За одоо мөн одоо байгууллага нь бас нийслэлийн хажуудаа байгуулагдсан ажиллаж байгаа. Гэтэл өнөөдөр бол яг бас нөгөө мөнгө санхүүтэй холбоотой төсвүүдээр бол хангалттай мөнгө тавигддгүйгээс шалтгаалаад энэ ажил бол явахгүй ингээд зогсон байдалд байж байгаа. Гэтэл өнөөдөр бол одоо хангуулд өргөт байж байгаа 28 одоо арьс шир гүн боловсруулах үйлдвэрүүдийн хувь заяа бол өнөөдөр бас хүндрэлтэй байдаг. Энэ нь бол одоо харьгаа гэдэг цэвэрлэх байгууламж байдаг. Энэ цэвэрлэх байгууламжийн маань хүчин чадал нь одоо байгаа боловч өнөөдөр яг технологийн хувьд бол хоцрогдсон хангалттай хэмжээний одоо тэр химийн бодисыг бол химийн бодис уруулжуудыг бол одоо цэвэрлж чаддгүйтэй холбоотойгоор энэ одоо нэлээд төвөгтэй асуудал үүссэн ийм байдал нөхцөл байдал байгаа. За өнөөдрийн байдлаар бол нийслэлийн засаг даргын одоо захирамжаар энэ арьс ширний үйлдвэрийн одоо цэвэрлэх байгууламжтай холбоотой энэ асуудлыг урагшлуулах ийм ажлын хэсгийг одоо байгуулсан ажиллаж байна. За өчигдөрхөн одоо хүнстэй аж ахуйн үйлдвэрийн сайд, за барилга бот байгуулалтын сайд, нийслэлийн засаг дарга гурвууд бол одоо хоорондоо гурвалсан одоо хамтын ажиллагааны сан үчиг бол байгуулсан. За энэ сан үчигийн дагуу бол бид нас одоо ажлын хэсэг ажил үргээ гүйцэтгэхээр одоо бэлтгэл ажилд ороод. За баярлалаа. Тэгэхээр Батчургаад би бас дараагийн асуултыг тавья. Мэдээж арьс шир үйлдвэрлэлийн салбар энэ одоо арьс ширний салбар нь өөрөө өнөөдрийн байдлаар боловсруулах үйлдвэр 34 тийм ээ эцсийн бүтээгдэхүүн хийж байгаа бараг 100 гаруй аж ахуйн нэгж байгууллага байна гэж байгаа. Гэтэл эдгээр байгууллагууд маань ер нь ямар нөхцөл, ямар байдалтайгаар одоо ямар хууль эрхцээ орчны хүрээнд үйл ажиллагаагаа явуулж байгаа хүнд байна уу эсвэл боломжийн сайхан болж гин үү? За та нартай энэ арамын төргий. Тэгэхээр өнөөдөр одоо Монголын арьс ширний үйлдвэрлэлийн салбар бол одоо үндсэндээ Монгол улсад хоёр газар төвлөрж байгаа. Нэгд нь Дархан хотод, Улаанбаатар хотод гэсэн. Нийтдээ 30 гаруй үйлдвэр, 34 үйлдвэр. За боловсруулсан арьс ширээ бэлэн бүтээгдэхүүн хийж байгаа 100 гаруй аж ахуй нэгж том жижиг нийлсэн. Тэгэхээр өнөөдрийн төвшөнд бол нийтдээ Монгол улсад одоо жилд бэлдэж байгаа 10 сая гаруй арьс ширний нэг 6-аас 7 сая манай үйлдвэрүүдэд авч боловсруулж байна. За энэ бол одоо нийтдээ нэг 60-аас 70% гэсэн үг. За энэ боловсруулж байгаа арьс ширнийхаа нэг 70% нь хагас боловсруулж экспортлж байгаа. 30 гаруй хувь нь одоо бэлэн одоо сахих болгож боловсруулж түүгээр одоо бэлэн бүтээгдэхүүн хийж гаргаж байгаа. Ийм л дүнтэй ажиллаж байгаа. За арьс ширний асуудал нь юу байна? Гол нь тулгамдж байгаа бэрхшээлтэй асуудал байна уу? Тэгэхээр арьс ширний салбарын өмнө бол тулгамдж байгаа бас олон асуудал байгаа л да. За юуны өмнө одоо арьс ширний төвхөдийн сая батхуударга ярьлаа. Арьс ширний төвхөдийн одоо чанарын асуудал нэгдүгээр бас тулгамдж байгаа асуудал. Ялангуяа сүүлийн жилүүдэд энэ арьс ширний төвхөд дээр бол одоо гэмтлүүд ялангуяа одоо энэ махкаминатуудаар болон одоо нядалгааны цэгүүдээр мал нядлахтаа одоо стандартын бус арьс ширээ одоо өвчиж гэмтэх чанарын хамгаалалт дутуу хийх гээд ийм гэмтлүүд байгаа. Нэг юм тулгамдсан асуудал. За нөгөө нэг тулгамдж байгаа асуудал бол сая одоо юундаар гарлаа. Ер нь одоо 2012 онд улсын их хурлын 74 дугаар тогтоол гарсан. Энэ тогтоолоор бол үндсэндээ 3 асуудлыг шийдсэн. Нэгдүгээрт нь одоо энэ арьс ширний үйлдвэрлэл бол бас эргэлтийн хөрөнгө одоо багтаа байна. Тийм учраас одоо арьс ширний үйлдвэрлэлд эргэлтийн хөрөнгө авахт нь зориулж нэг 140 тэрбум төгрөгийн хөнгөлтийн зээл олгоё. За одоогийн байдлаар бол нэг 60 гаруй аж ахуй нэгж 90 гаруй тэрбум төгрөгийн хөнгөлтийн зээл авсан. За үүгээрээ бол одоо бас хэдэн оноос хойш үлээ? Энэ одоо 2012 оноос хойш. Одоогоос 6 жилийн өмнө гэсэн. Энэ авсан зээлийнхаа нэг 70 гаруй хувиар нь бол эргэлтийн хөрөнгө бэлдсэн.
30 гаруй хувиар нь бол үйлдвэрүүдийн технологийн шинжилт хийсэн. За хоёр дахь заалт бол арьс ширний ер нь одоо энэ арьс ширний түүхийг бэлдэж байгаа малчид, арьс шир боловсруулж байгаа үйлдвэрүүд хоорондоо бол одоо бас сүүлийн жилүүдэд ялангуяа сүүлийн 10-20 жилд одоо хоорондоо нэлээд холдожээ. Ер нь Монгол улсын хэмжээгээр одоо арьс ширний түүхийг бэлддэг энэ тогтолцоо байхгүй болсон. Ингээ малчид үйлдвэрлэгчдийн хооронд нь одоо ойртуулах зорилгоор ерөөсөө одоо үндэсний боловсруулах үйлдвэрт арьс ширний түүхийд нийлүүлсэн, тушаасан малчин, мал бүхий иргэд хоршоологчдод урамшуулъя гэдэг. За энэ ямар хэмжээгээр урамшуулах юм гэхээр бодын шир тутамд нь 15,000 төгрөг, богийн арьс тутамд нь 3,000 төгрөгийн урамшуул өгөхөөр. За одоогийн байдлаар сүүлийн 6 жил энэ урамшууллыг өгч байна. Яг одоо өссөн дөнгөөрөө нэг 500,000 малчинд 40 гаруй төгрөгийн урамшуул олгогдоод байгаа. За баярлалаа. Тэгэхээр түрүү Баточрогоо хэлж штэ. Малчин одоо арьс шир боловсруулах үйлдвэр хоёрын одоо харьцах одоо юм бол одоо зайн холцоо гэж тийм ээ. Ер нь бол ингээд бид нар хар угаар ярьдаг да ченжүүд ингээд дундуур нь ордог гэж ингэж ярьдаг. Тэгэхээр Баатаргоо энэ ченжийн энэ одоо бүхэл бүтэн бараг тогтолцоо бий болчлоо ш бүхэл салбарт байгаа. Гурил будаа байсан ч хэл байж байдаг, тийм ээ арьс шир байсан ч хэл байж. Энэ тогтолцоог халах дээр одоо танаа бирж ямар бодлого барьж байна? Ер нь хийсэн ахис дэвшилтэй зүйл байна уу? За бид бол түүхийдийн тогтолцоог сайжруулах чиглэлээр бол төсөл олсон. Энэ нь бол ер нь бидний одоо манай биржийн гол хөл бол хоршоо байх хэрэгтэй. Хоршоон дээр бол одоо стандартыг агуулгатай, мал одоо төхөрдөг жижигхэн тийм газартай, өөрөөр хэлбэл гар гаргавш жижигхэн төхөрдөг үйлдвэр байна гэсэн. Эндээ бол түүхийдийг одоо арьс ширийг одоо анхан шатны дордолтод хийждэг. Тэгээд хоршоо маань одоо манай биржээр дамжуулаад энэ одоо үндэсний үйлдвэрүүдэд түүхийдээ өгдөг ийм чиглэлээр төсөл хийгээд одоо бид санхүүжилтийн асуудал их усрыг нь бол шийдэхээр ажиллаж байна. Тэгэхээр энэ чинь бол ээж дараатай ажиллахгүй бол 330 сом зэрэг одоо бий болгож байхгүй шүү дээ. Тэгээд эхний ээлжинд бол нэг 50 сом ингээд цаашаа явуу гэсэн ийм чиглэлээр ажиллаж байна. Тэгэхээр энэ бол анхан шатны дордолт хийсэн тэр үйлдвэрийн аргаар одоо нэрлсэн энэ арьс ширийг одоо үйлдвэрүүдэд нийлүүлэх ийм том алхам болно гэж үзэж байгаа. За түмэндлэр яг боловсруулах үйлдвэрийг бас төлөөлж ирсэн тийм ээ. Тий. Тэгэхээр чанарын асуудал хамгийн түрүүнд яригдана. Саяны бидний бас яриад байгаа дундуур нь ченжүүд ордог асуудал бас байна уу? Тэр нь одоо боловсруулах үйлдвэрийн үйл ажиллагааг явуулахад бас саад болов уу гэдэг энэ асуултуудыг л хариулаад энэ өдрийн энэ орой мэндийг хүргэе. Тэгэд сая Баточрогоо ярьсан нөгөө 74-р тогтоолоор ерөнхийдөө бид нар нөгөө малчин мал бүхий этгээдийг үйлдвэртэй компанитай холбохын тулд тэр урамшуул олгодог болсон гэдэг. Энэ урамшууллын системийн дагуу бид нь өөрсдийнхээ 21 330 сумаар бид нар өөрсдөө явж өөрсдийнхээ компанийнхаа төлөөлөл болох төлөөлөгч нарыг сонгож ирсэн. Тэр төлөөлөгч нарыг сонгоснороо тэр төлөөлөгчд маань одоо миний төлөөлөгч учраас надад л одоо тэр түүхийдээ авчирч өгнө. Надад авчирч өгч түүхийдээ хүлээлгэж өгснөөрөө эргээд надад падаан дээр миний тамга гарын үсгийг аваад эргээд тэр урамшуул хүчин төгөлдөр болох тим системээр явж байгаа болохоор арай нөгөө түрүүчийн үед явж байсан ченчин юу нэг бодвол хамаагүй ойртож ирсэн. За нэгдүгээрт, хоёрдугаарт энэ дээр би нэг бас нэг жоохон харамсаад байгаа юм гэхээр урамшууллын систем явагдаж эхлэхэд бас нэг жоохон доолдолтой юм юу вэ гэхээр малчид маань ерөөсөө л одоо нөгөө бодын арьсан тэдэн төгрөгээд урамшуулаад тогтооцсон болохоор ерөөсөө тэр чанарын асуудал дээр анхаарахгүй чанаргүй арьс авцраад өгсөн ч надад одоо ингээд тоолоод аваад ирэхдээ тэр дунд нь одоо чанаргүй арьснууд байж идэг. Тэр чанаргүй арьсыг би тоолоод авсан чинь 21 арьс авсан бол 21 арьс гээд падааны нөгчдөг. Тэр дотор одоо ямар чанаргүй арьсанд бид нар улсаас юуг ин урамшуулын өгчдөг. Тэгэхээр зэрэг миний бодлол юу гэхээр одоо тэр чанаргүй арьсан дээр нь анхаарлаа голчилж тавиад тэр чанаргүй арьсан дээр улсаас өгдөг урамшууллыг болиулаад
малчтаас ер нь хамгийн сайн чанартай арьсыг манай төлөөлөгч нар сонгож авчираад тэрэнд нь урамшуул өгдөг байяа. Тэрнээс биш урамшуул өгдөг болсноос хойш нэрээ тэр дотор хэрэгтэй хэрэггүй янз бүрийн арьснууд орж ирдэг болсон. Тэр бас бидний бас нэг том проблем болоод байгаа. За баярлалаа. За болдоотор дарга хариулах байх. Одоо энэ чанарын асуудал. Яаж малын тэр одоо арьс түүхий тэрийг одоо чанартай эрүүл одоо арьс ширийг боловсруулах үйлдвэртэй нийлүүлэх вэ гэдэг асуудал. За энэ дээр та нэг хариулт өгөөч. За арьсны гэмтэлтэй холбоотойгоор үндсэндээ бол амьдынх нь 3 төрлийн гэмтэл байдаг. Нэгдүгээр нь бол одоо гадна шимэгчээс хамааралтай гэмтэл байна. Хоёр дахь нь бол бэлчээрийн хачигнаас хамааралтай гэмтэл байна. Гурав дахь нь бол бэлчээрийн одоо шивээ одоо бэлчээр ургамлаас хамааралтай гэмтлүүд байгаа. За яг одоо бол яг хуу мал эмнэлгийн байгууллагаас эктопаразит гэж хэлэгддэг гадна шимэгчийг устгах чиглэлээр богмал дээр бол угаалга нэлээд эрчимтэй хийгдэж байна. Сүүлийн жилүүдэд бол нэлээд сайн нэмэгдэж байгаа. Одоо бол бид бодмал дээр гадна шимэгчийн туулгалт дайлгуй хүр дээр бол үхрийн гууртаа тэмцэх энэ арга хэмжээг бол эх хөнөөс нэлээд эрчимжүүлэхээр төлөвлөгдөд ингээд хийгдээ явж байна. Дээр нь энэ арьсны гэмтлийн чанартай холбоотойгоор бид нар бас ямар юм хийж яах вэ гэхээр мал эмнэлгийн гэрчилгээний цахим систем гэдэг системийг энэ оноос бүр нэвтрүүлж эхэлж байгаа. За энд ямар юм байх вэ гэхээр тухайн малчин өрх ямар одоо арга хэмжээ хийлгсэн, ямар туулгалт хийгдсэн, ямар угаалга хийлгсэн, ямар боловсруулалт хийлгсэн гэдгээрээ бүх мэдээлэл нь байж байгаа юм. Тэр мэдээллийн дагуу аль үйлдвэрлэв одоо мал түүхийдээ борлуулав гэдэг энэ бас мэдээлэл нь байх юм байна. Тэгэд энэгээрээ бол бид бас тэрнийг хянаад явах болцоо байгаа. Дээр нь яг хуу зүгээр сая тэр урамшуул гэдэгтэй холбоотойгоор би дахиад нэг юм бас нэмж хэлмээр санагдаад байдгийг. Юу гэхээр түрүү хэлж яана л да. Чанартай байх уу, чанаргүй байхаас үл хамааран урамшуул олгогдоод байна гэж тийм ээ. Тэгэхээр социализмын үед бол нөгөө дисметрээр хэмжээд хэдий чанартай байна, төдий чинээ үнэтэйгээр олгогддог байсан. Тэгвэл одоо яг тэр гэмтэл багтаа ирсийг нь өндөр үнээр аваад тэрэн дээр нь урамшуул олгоод эхлэх юм бол нөгөө малчид маань эргээд малынхаа эрүүл мэндэд илүү их анхаарах боломж нь илүү гарч ирэх гээд байгаа. Өөрөөр хэлбэл өнөөдөр бол юу гэдгийг гадна шимэгчийн гэмтэлтэй арьс автраад өгсөн ч урамшуултаа зүгээр шивэний гэмтэлтэй байсан ч урамшуултаа болчиход ингээд байгаа учраас бас энэ нэг талдаа бол нөгөө түүхийдийн чанарт анхаарахгүй байгаа юм холбогдол байгаа. Зүгээр бидний мэдээллийн сан дээр бол цаашдаа энэ жилээс хойшх нь бол яг малчин өрхөөрөө бүх мэдээллийн сан бий болно. Дараа нь бол энэ нөгөө тухайн малчин өрхийн нөгөө бүх түүх үүснэ гэсэн үг байхгүй. Малын эрүүл мэндийн дээр нь мөн энэ систем дээр мөн бэлчээрийн нөхцөл байдлын үнэлгээний бас байдал бас орж ирж байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр бол одоо юу гэдгийг нөгөө манай системтэй холбогдоод бүх үйлдвэрүүд бол хаанаас ямар одоо түүхий авах болцоо байх нь вэ? Эрүүл мэндийн нөхцөл нь ямар байх вэ гэдгээр ингээд бас холбогдох боломж бүрдэж байгаамаа. За баярлалаа. За найруулагчаа бидэнд яг одоо энэ чанартай холбоотой арай богино сурвалжилгыг бидэнд бас үзүүлэхгүй юу? Арьс шир авчир шайдаг шүү дээ. Улаан чулуутын ажилтны хэлсэн үг нь үнэн. Энд арьс шир 100 мянгаараа хаягддаг. Зөвхөн хотод ч бас хөдөө орон нутагт нядлагдсан малын арьс шир тэр чигээрээ хог хаягдал болдгийг чэнжүүд ярьж байсан. Үн хүрэхгүй зүйлийг замын зардал болгоо авчрах сонирхол тэдэнд одоогоор алга. Оригинал гэхэд 40 мянган төгрөгөөр зарагдаж байсан үхрийн шир энэ жил 3-аас 5 мянган төгрөг болжээ. Одоо ямаадаа шиг үнд орно тийм олоорнда хогийн төгрөг хайж байгаа. Хамгийн төвчөө бойтоо болчих. Ядлаа тэнд нь хайж. Бас тийм бааж дөөлөж хайх гэж мөнгө өгнө. Амьд арчсан үеийн дээр дал битээ байгаа нь үндэ. Тэр чинь бас байн дээр хүн мөнгө хайж. Тэр нь үнэтэй. Ямааны систем үнэтэй. Өндөө шууд. Уул уурхайг авахж ус малаа маллаж эдийн засгаа тэтгэнэ гэж улсын ерөнхийлөгч нь хүртэл бодлогоо тодорхойлж байгаа энэ цаг үед чухам юун дээр алдаад юунаас болоод малын түүхийд ингэж үнгүйдэх болов. Хоньны арьсаар жишээ авъя. Нэг хоньны арьсыг химийн бодисоор сахих болтол боловсруулахад дунджаар 5-аас 20 мянган төгрөг болдог. Гэтэл Ямааны ажигны гэмтэл. Ямаа ажиггүй байсан байхгүй Монголд. Чи хараа 84 онд би арьс ялгадаг байсан. 85 онд эдгээр арьс ингэ ялгаа. Тэгэд биш үү ийм арьс 100 дотор
тавал байна. Тэгэхэд алуулна. 3 2 байх хэвээр. Одоо эн чи юу вэ? 100 дотор 80 штэ. Энэ дотроос чи ийм юмгүй арьс олохгүй дээ баг. Энд нэг цагаанууд байна штэ. Энэ цагаанууд. Энэ арьсан дээр бас яг ингэ тол болж орж байгаа хгүй. Энэ бол одоо шимэгч хорхооны гэмтэл байхгүй. Ингээд идээд нөгөөх нь сорив болоод өвдөлтсөн. Энэ бол одоо 100% боловсруулсан байгаа арьс уу? Энэ 100% биш. Энийн ер нь бол нэлээд өгцсөн байгаа. Одоо гадаргуун буюу эцсийн гүйцэтгэл хийнэ гэсэн үг. Лак бодод өгнө гэсэн үг. Энэ дээр бол одоо амьдын гэмтэл байна. Саяхан харуулдаг энэ хачиг одоо юуны хуулз паразитын гэмтэл ингээд өөрөөр болоод нэгдүгээр хатуу, хоёрдугаар өнгө нь өөр болцсон. Дээрээс нь энэ тосны асуудал харагдаж байна. Тос. Технологи бас бүрэн биш байна. Ялгааны үед гутгаар зүссэнүүд нь ингээд технологи руугаа босруулалт руугаа ороод ирэхлээр том болоод нөхөлөө гараад ирж байна. Энэ бол одоо жишээлбэл яг амьдын гэмтэл шүү дээ. Амьдын гэмтэл гэдэг маань мал одоо амьд явж явах үедээ нэг газар зурцсан, зүсцсэн юмнууд юм гардаг. Энэ манай дөр зөндөө тохиолддог энэ гэмтлүүд. Ер нь гэмтэлгүй арьс их ховор. Нийт одоо арьсны нэг 10% нь дээд зэрэглэн гэж иж болохоор A зэрэгл багхгүй. Тэгэл үлдсэн ер нь ямар нэгэн байдлаар ямар нэгэн гэмтэлтэй гардаг. За бодит байдал бол яг нэг иймэрхүү байгаад байгаа юм. Тэгэхээр одоо түүхийд боловсруулсан түүхий дээр яг одоо 2 дахь түүхийд эцсийн бүтээгдэхүүн хийж байгаа хүмүүсийн хувьд бол одоо энэ асуудал бол хамгийн хүнд асуудал. Тэгэхээр би төмж орлогоос асуух гэдэг юм л да. Таны хувьд бол хог хаягдал гэдэг юм уу та хаягдал одоо савхаар одоо бас цавуу үйлдвэрлэж байгаа гэсэн өөрөө бас боловсруулах үйлдвэртэй. Тэгэхээр энэ одоо бидний гаргаж тавьж байгаа энэ асуудал дээр та ямар байр суурь илэрхийлмээр байна? Ер нь асуудал нь юу вэ? Одоо энэ асуудал бол ер нь их түгээмэл болсон. Ялангуяа энэ өхрийн арьс, адууны арьс одоо бүр хутгаар эсгээ сийчээд өхрийн арьсыг бол одоо үйлдвэрүүд ер нь бол ингээд цуцаанаар нь нэг хувааж байгаа шүү дээ. Хуваагаад яг тал нь хэрэггүй хаягдал хог болж байна. Адууны арьс бол бүр авах юм байхгүй дээ. Бүр нөгөө өвчүүд арай хэцүү учраас бүр хутгаар сийч яаждаг. Тэгээ одоо тэр нь дараагийн шатанд өөр юм л одоо хуучин шатад руу гардаг ус одоо нөгөөх нь гарахаа байцсан. Үйлдвэрүүд боловсруулдаг. Тэгэхээр манайх бол одоо өхрийн арьсны хаягдлаар шин одоо авч цав хийдэг. Одоо эцсийн бүтээгдэхүүдийг одоо Батхуу дарга мэдэндээ анх хийж байгаас ахуулаад таавч хийжсэн. Тэгээ одоо цавныхаа үйлдвэрлэлийн төвшөнд бол хаягдал арьс гараад байвлаа. Хаягдал нь арай илүү байвлаа. Цавуунд их гарцтай сайн гэсэн. За. Гэхдээ нөгөө арьс нь өөр үнгүүд гэсэн үг. Ер нь тал нь хаягдал. Тэгээд манайх өөрийнхөө арьсны хаягдлаас гадна бусад бүх үйлдвэрүүдийн хаягдлыг авч боловсруулдаг. Цавууныхаа гарцны хувьд бол өхрийн арьс нь сайн, адууны арьс нь сайн. Энэ богийн арьс нь нөгөө гарц жоохон муу учраас одоо яг энэ кинон дээр гардаг шиг хаягдаад байна. Одоо хоньны арьс гэдэг юу л утгаар бүр огт үнгүй болчихлоо. За ер нь та арьс ширний салбарын хөгжил одоо цаашдаа яг энэ байдлаараа л ингээд нэг 100-аад аж ахуйн нэгж ч юм уу 34 боловсруулах үйлдвэр байна гэж чинь ингээд яваад байх юм уу? Ер нь цаашаа яаж хөгжиж дэвжих хэвээр яаж харж байна? Энэ хөгжлийн бодлогын одоо өөрчилж арай нэг өөр болохгүй л энэ чигээр яваад үлийн салбар угаасаа энэ түүхийд нь үнгүүдэд ингээд энэ ажилгүйдэд түүхийд нь үнгүүдэд энэ их хүнд байдалд орно л доо. Одоо ямар бүх хаягдал арьсаа бүгдийн цав болгох хэрэгтэй ш. Тийм боловсруулах хэрэгтэй, юм хийх хэрэгтэй. Тэгэхээр энэ үнгүүдсэн юмыг үнэтэй болгохын тулд арга технологи нөгөө бэлтгэлээс авахвал бүхэл юмыг өөрчлөх хэрэгтэй байна. Тэгжээж энийг үнд оруулах бол хуучин чинь ард түмний бараг 70-80 хүн зөвхөн энэ малын гаралтай түүхийдэн дээр амьдардаг гэдэг тооцоо байсан шүү дээ. Хүн болгон айл болгон хүн нэг болгон энэ түүхийдэнд бас орлого нь байлаа шүү дээ. Тэгээд энэ их орлого чинь ингээд шууд хаягддаг болсон. Манай арьс ширний салбарт жилдээ бараг 150 орчим тэрбум төгрөг зөвхөн энэ түүхийдэн дээрээс ард түмний гар дээр очдог гэж ярьдаг байсан шүү дээ. Тэгээд тэр мөнгө чинь ингээд үндсэндээ
үнэлж За баярлалаа. За тэгэхээр өнөөдөр арьс ширний салбарын өнөөгийн байдлын сэдвээр ярилцж байгаа энэ нэвтрүүлэгт бас олон нийт ямар саналтай байна, ямар одоо асуудлыг дэвшүүлж байна гэдгийг манай студид сэтгүүлч үлзий сайхан ажиллаж байгаа. Бид нарт бас тайлбарлан хүргэхгүй юу? Тэгэхээр Монголын үндэсний олон нийтийн телевизийн захим хаягаар нэвтрүүлэг шууд хүрж байгаа. За интернетээр үзэж байгаа үзэгчид санал бодлоо илэрхийлж байна. Тэгэхээр хөдөө орон нутагт арьс шир ноос гэх мэт одоо зүйлүүд бол овоорон одоо хаягдл болон хэвтэж байна. Тэр хэвтэж байгааг хужаанаар аваад одоо торг шиг боловсруулад буцаагаад бидэнд одоо өнгө үзэм сайтай бүтээгдэхүүн болгож зарж байна. За тодруулж хэлбэл одоо энэ гарант плаза төрөл тусгай одоо лангуутай. Тэгээ энэ жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдээ дэмжих хэрэгтэй биш үү гэсэн юм байна. За арьс боловсруулах сайн технологи нутагшуулах тал дээр одоо ямар бодолтой байна? Тэгвэл одоо үр дүнтэй юм биш үү гэдгийг бас оролцож байгаа зочдоос асуусан байна. За манайхны боловсруулсан арьсны дээж аваад гадаадд үйлдвэрлэлүүд үзүүлэхэд тэнцдэггүй. Тэгэхээр энэ дээр бас ямар бодлого барих ёстой вэ? За одоо энэ дээр бас нэг үзэгч бас жижиг дунд үйлдвэрлэл эрхэлдэг арьсаар одоо сахин хүрдэг хийдэг ийм үзэгч одоо холбогдсон байна. Тэгээд саналаа ирүүлсэн байна. За өнгийн арьс нь нэг өнгөөр гарахтаа алгалж гардаг. За хужир ихтэй, хээл ихтэй, хурц өнөртэй зарим арьсаар одоо эсгэж ойход харшил өгдөг. За дотоодын зах зээлээ хангадаггүй гэж байгаа. Тэгэхээр хавар намарт бол одоо арьс шир олдоц муу байдаг. За энэ дээр гадагшаа өгчөөд энэ хавар намрын олдоц багтаа үед бол одоо бусад газрууд одоо муу арьс ширээ энэ дотоодын үйлдвэрлэгчид шахах гэж оролддог. Энэ дээр бас ингээд ирэнгүүт бидний одоо дотоодын хамтын уялдаа холбоо хаана байна? Одоо нэг нэгнээ дэмжих тийм ээ. Тэр зүйл хаана байна? Энэ дээр бас манай одоо өнөөдрийн зочид бас хэлж санаа оноогоо илэрхийлээч гэсэн зүйлийг хэлсэн байна. За баярлалаа. Тэгэхээр цэрэнлэмгаа бол одоо малын одоо түүхийдээс гарч байгаа тэр хаягдлыг тээвэрлэдэг одоо компаниудын төлөөл болж ирж байгаа тий. Тэгэхээр өнөөдөр ер нь энэ та монгол хүн тий жинхэнэ одоо ёстой малын түүхийн бүтээгдэхүүнээ яаж ашиглаж байсныг ёстой биеэрээ туулж исэн юм хүн шүү дээ. Тэгэхээр одоо ер нь ингээд хийж байгаа ажилдаа хүртэл ер нь сэтгэл өвдөн үз? Сэтгэл өвдөлгүй яг би одоо Батгүй даргаас нэг зүйл тодруулж асууя. Одоо энэ нээлттэй хаягж байгаа хэдэн мянган одоо 100 мянган арьс ширийг тэнд нь очиж одоо ялгаад үйлдвэрийн стандарт тэнцэх одоо тийм одоо арьс ширийг одоо авч болдгоо юм уу? Манайх одоо хог тээвэрлэлтийнхаа 30% нь бол одоо дандаа түүхийд. Яс явж гин, арьс явж гин. Одоо малаас гарсан бөөр зүрхийг л авж гин одоо сархиныг. Бусдыг нь бол одоо зүгээр л хог аягдлагаад аяж гин. Одоо дахин боловсруулах үйлдвэртэй болоод одоо энэ сайхан түүхийдээ заримдаа нэрэ дасан хөхтэй маягаар монгол хүний амныг шиг барагдж байгаа ч юм болов гэж надад одоо бодогддог. Энэ одоо гарч байгаа энэ дэлгэсэн дээр гарч байгаа бол манай аж ахуйн нэгжийн одоо хог тээвэрлэдэг машин одоо манайхны одоо үйл ажиллагаа одоо энд бол харагдчихэв. За Батгүй дараа харилцаа. Ер нь бол энэ дахин боловсруулах үйлдвэрээ барьж байгуулах энэ ажил маань их л удаашралтай хань. Тэгээд одоо яг засаг дүр мөнгөгүй байгаа л гэл бүхэл салбар ийм л үгээр одоо ам хаагаад ээж бас болох юм уу яах юм? За саяны одоо интернетээс хандж байгаа хүмүүс болон бас одоо заалнаас ярьж байгаа хүмүүсийн асуудлыг цогцоор нь харахаар бидэнд бол асуудал бол их байгаа. Энийг өвлөн ширэх ёстой. Тэгээд энийг цааш нь хэрхэн залруулах уу гэдэг бодлогын тухай асуудал байна. Тэгэхээр түрүүн бас мал эмнэлгийн ерөнхий газраас бол тайлбар хийлээ. 2017 онд мал амтны эрүүл мэндийн тухай хууль, малын генетик нөөцийн тухай хууль гэж одоо манай хөдөө аж ахуйн салбарын 2 суур том хууль батлагдсан. За энэ хууль батлагдсанаар мал эмнэлгийн ерөнхий газрыг бол байгуулад улс бол малын одоо эрүүл мэндээ өөрсдийн мэдлэлтэй авсан, өөрсдөө хяналтанд авсан. За энээс нь хойш бол бид бол бас нэлээд хэд хэдэн төрлийн одоо бас олон талт арга хэмжээнүүдийг авч ажиллалаа. За туршилтыг явуулсан. Өнгөрсөн жилийн хувьд бол бид 10 сарын 1-ээс 11 сарын 15-ны хооронд мах бэлтгэлийн үеэр бид мөшөх тогтолцооны загвар арга хэмжээ гэж зохион байгуулсан. Энд бол хөдөө аж ахуйн бирж, мал эмнэлгийн ерөнхий газар, за тэгээд одоо бас манай төрөл бүрийн одоо Монголын энэ түүхийн эдийг одоо боловсруулах чиглэлд одоо бидэнд дэмжлэг үзүүлж ажилладаг донор байгууллагууд одоо хамтарч энэ арга хэмжээг зохион байгуулсан. Арга хэмжээ бол амжилттай болсон. За энэ дээр яг юуг амжилттай болсон бэ гэхлээр бид бол яг малын одоо амьдын гэмтлийг бууруулах тал дээр нь ажил эхлэегүй байсан. Зүгээр нядалгааны үеийн гэмтлийг бид бас бууруулъя. Нядалгааны дараах гэмтлийг бууруулах чиглэл рүү одоо
арга хэмжээ авч үзье гэдэг байдлаар бол бид зохион байгуулалтанд орж ажилласан. За энэ дээр яг юу байсан бэ гэхээр өнөөдөр 90% гар аргаар нийлж байгаа учраас энд одоо хамгийн том асуудал үүсэж байгаа. Энэ дээр бол төрийн бодлогоч дутагдчихсан байгаа. За мөн одоо малчид маань ч өөрсдөө хаан хандсан. За мөн одоо тэр нядалгаа хийж байгаа хүмүүс ч гэсэн одоо ямар байсныг бол та бүхэн бас эмээлтийн одоо ойр орчимд байдаг нядалгааны газруудын бичлэгээс л зөндөө харж ирсэн баг. Тэгэхээр өнгөрсөн удаагийн тэр загвар арга хэмжээнд дээр бол бид Дархан Meat Food гэдэг компанитай бол голлон хамтарч ажилласан. Дархан Meat Food компани дээр хамгийн гол нь одоо эндээс юу нядалгааны үеийн гэмтэлгүй арьсыг авах талаар бол биднээс одоо олон талд сургалт явуулаад за тэгээд энэ дээр бол нийтдээ нэг сар 15 хоногийн хугацаанд ажилласан. Гэтэл энэ хугацаанд яасан бэ гэхээр нийтдээ одоо нийт малын чинь бараг 80 орчим хувийн одоо арьс нь одоо нядалгааны үеийн гэмтэлтэй байсан. Загвар арга хэмжээний үед болохоор 20% болж буурсан юм байна. Тэгэхээр энэ бол биднээс ерөөсөө зөвхөн одоо энэ нядалгааны үеийн гэмтлийг бууруулах цор ганц арга бол стандартын шаардлага хангасан махны үйлдвэрээр одоо нядалгааг явуулах ёстой байна гэдэг одоо ийм үр дүн гарсан. За энэ дээр нь одоо биднээс энэ жилээс одоо энэ улс орон даяар нэвтрүүлэхээр ажиллаж байна. За хүнстэй чухал үйлдвэрийн сайдын одоо зөвлөмж одоо гаргасан тушаал шийдвэрийн дагуу бид бол одоо энэ намрынхаа одоо мах бэлтгэлийг одоо энэ хамгийн гол нь арьс ширээ нядалгааны гэмтэлгүй авах чиглэл рүү одоо бас энэ мөшөх тогтолцоогоо хамтарч хэрэгжүүлье гэдэг ийм том одоо бодлогын зорилтыг бол биднээс төвшүүл ажиллаж байгаа. Ингэснээрээ бол бид өнөөдөр үйлдвэрүүдтэй бол нядалгааны гэмтэлгүй арьсыг бол ямар ч байсан нийлүүлнэ. За нядалгааны гэмтэлгүй авсан арьсыг бол махны үйлдвэр нь өөрсдөө давслаад одоо чанарын тортолт хийчих ийм боломжтой юм байна. За энэтэй бол одоо манай Дарханы үйлдвэрийнхэн одоо хурж ирсэн байж байна. Одоо өнөөдөр Дархан Meat Food компаниас худалдаж авж байгаа онны нэхээ бол нэлээд өндөр бас чанар сайтаагаар очиж байгаа гэсэн мэдээлэл бол бидэнд ирж байгаа. За энийг бол улс орон даяар хэрэгжүүлээд одоо манайд чинь 53 махны үйлдвэр ажиллаж байгаа. Энэ махны үйлдвэрүүдийг зохион байгуулалтанд оруулж ажиллана. За дээр нэмээд гар аргаар нийлж байгаа бойны газрууд дээр бол одоо стандартын арьс хуулах одоо технологиг бол биднээс нэвтрүүлж ажиллах юм ёстой байна. За ингэснээрээ бол өнөөдөр бидний хаягдаад байгаа энэ арьс бол үн цэнтэй болно. Энэ бол ямар ч арга хэмжээ авсан байсан гэсэн өргөс сугалж байгаа юм шиг юм урдтаа шийдэхгүй шүү дээ. Тэгэхээр ер нь бол бодлогын төвшөнд ч тэр биднээс одоо энэ арьс ширний урамшуул гэдэг энэ чинь жилдээ нэг 50 орчим мянган малчинд 10 орчим тэрбум төгрөгийг биднээс зарцуулаад байгаа хэрнээ өнөөдөр арьс ширний чанар улам дордоод байгаа. За энэтэй бол биднээс яг одоо өнгөрсөн удаагийн тэр загвар арга хэмжээнд дээрээс бол том гарцыг бол олж харсан. Тэгэхээр өнөөдөр бол бид арьс ширний урамшууллыг зөвхөн үйлдвэрт нь биш одоо махны үйлдвэртээ бас уялдуулах хэрэгтэй байна гэдгийг бол бид ойлгож авсан байна. Тэгэхээр махны үйлдвэрээр дамжаад одоо арьс ширний урамшууллыг олгоно гэх юм бол малчт маань ч гэсэн махны үйлдвэртээ өгөх сонирхолтой болно. Махны үйлдвэрүүд ч өөрсдөө түүхийдээ бэлдэж авах та. Энэ уялдуулах ажлаа хийгээд эхэлсэн үү? Тийм, одоо биднээс бол өнгөрсөн удаагийн тэр загвар арга хэмжээнд бол туршидсан. Одоо энэ жил бол биднээс одоо хамтарч ажиллахаар одоо мал эмнэлгийн ерөнхий газар хөдөө аж ахуйн биерж болон одоо манай арьс ширний холбоо бол хамтын одоо ажиллагаагаа эхлүүлэхэд бэлэн болоод байна. Хизээс яг бодиттой ажил болж хэрэгжих үү? Тийм, одоо ер нь бол бид 10 сарын дундаас одоо нядалгааны ажил эхэлнэ. Тэгэхээр одоо 10 сарын дундаас ахвал 12 сарыг дуустал. За ер нь бол жил тойрон одоо энэ нөгөө эмэг зүйлтэй холбоотой асуудал байж байгаа. Тэгэхээр эмэг гэдэг бол ямар учиртай юм гэхээр мал эмнэлгийн ерөнхий газраас бол дэлгэрэнгүй тайлбар өгөх бах. Ер нь бол энэ цогц арга хэмжээ авчиж бид арьс ширнийхээ гэмтлийг бууруулна. Ингэснээр арьс шир маань өөрсдөө гүн боловсруулалтын төвшөнд ашигтай ажиллагаа нэмэгдээд ирэх юм бол малчтад төлөх мөнгө ч их болно. Үйлдвэрүүд ч гэсэн ашиг олж авах юм боломжтой болно гэсэн. Дээр нь нэмээд арьс ширний урамшууллын тухай асуудал бол манай малчтын төвшөнд нэгдүгээрт мэдээлэл бас байхгүй байсан. За үйлдвэрүүдийн хувьд бүр огт мэдээлэл байхгүй байсан үйлдвэрүүдийг бол бид өнгөрсөн удаагийн тэр загвар арга хэмжээнд дээрс олж харсан. Тэгэхээр одоо Дархан Meat Food компани захирал бол одоо ийм чухал одоо ийм урамшуул байсан юм байна. Энийг бол биднээс ашиглахад өнөөдөр энэ арьс ширийг чинь биднээс өндөр үнэтэйгээр одоо дархан их хэрэгөө биднээс нийлүүлэх юм боломжтой юм байна. Тэр үед одоо хамтын ажиллагааны гэрээ байгуулсан тэр нь бол амжилттай хэрэгжиж байгаа юм. За баярлалаа. За Дархан нэхий компанийг л их загвар олгож яриад байна. Ямар бас амжилтанд хүрсэн тийм ээ. Үнэхээр одоо энэ төр засгаас бас авч байгаа арга хэмжээ нь бол яг бодит байдалтай одоо эцсийн бүтээгдэхүүн хийж байгаа та бүхэнд бас нөлөөлөл өгч байгаа зүйл байна уу? Дархан нэхий компани бол одоо Монголын нэлээд одоо социализмын байр суурьтай одоо 47 дахь жилдээ ажиллаж байгаа. Арьс ширний үйлдвэрийн одоо томоохон компани. Өнөөдөр
боловсруулж байгаа ажлынхаа овёомоор болвол арьс ширний одоо нэг 10 сая гэхэд нэг 11 сая орчмыг нь бол бид одоо бүр сайн ажилладаг гэхтээ сая орчмыг нь хагас боловсруулад юм уу бүтэн боловсруулж байна. Манай үйлдвэр бол анх боловсруулсан арьс ширээ боловсруулад эцсийн бүтээгдэхүүн хийгдэлтэй бол их зорилго болгож ажиллаж байна. Одоо бидэнд хамгийн гол нь энэ үйлдвэрлэлийн одоо мөнгөний эргэлтийн мөнгө бол удаан эргэдэг учраас мөнгөний асуудал бол бас их төвөгтэй байна л дээ. Бид бол авсан одоо урамшууллаас гадна бид бол одоо нэг малчтаа ордуулахын тулд Аранга, Эрдэнэт, Хөвсгөл Овс гих мэтэлтэн аймагуд бол нэг стандартын одоо бид төв нээгээд тэндээ түүхийд авдаг. Нөгөө арьс ширийг нь боловсруулад көргөж өгдөг. Ялангуяа одоо бид бол Монголын арьс ширээр гутлын асуудлыг бол шийдэхэд бас их том зорилго тавьж ажиллаж байна. Жилээс жил бидний борлуулалт өсөж байна. Бид бол ер нь аль болохоор ойртуулах тэр түүхийд авчгаар бэлтгэж байгаа малчид мал бүхий иргэдэд түүхийдээс өгт нь ойртуулж бид бүтээгдэхүүнээ ойртуулахын тулд л одоо ажиллаж байна л да. Тэгэхээр хэрэгцээ мөнгөтэй болдгсон болвол энэ аймаг 21 аймгийн 10-д нэг ийм салбар нийцсэн. Тэгэхэд бол бид бас нэлээд их хэмжээний одоо түүхийдийг одоо олоод авах, ойртуулах, нөгөө завсрын чэнжүүдийг багасгах ийм ажлууд л бас хийчмээр харагдаад байна тийм. Хийчмээр харагдаж байна л да. Тийм учраас төр засгаас бол одоо энэ мөнгөний эргэлтийн тэр зохион байгуулалтын тэр янз бүрийн одоо арга хэмжээнүүдийг бол бид гिचнээ ярьдаг боловч ажил болох нь бол их бас тэр болгоно сэтгэл санаанд хүрэхгүй байна л да. Монголчууд ч малаа маш хойнохон хугацаанд хурдхан төгөөрдөг. Төгөөрсөн арьсын дээр одоо сүйдийн үед нь өлөнгийн авдаг болсон учраас өлөнгийн аваад ихэхэд яг голд нь тавиад хумайд хаяан тавьдаг маргааш чэнж ирэхтэр өгөө явуулдаг. Тэгтэл амиа халууны гараагүй арьс түүхийн эд маань бол яадгүй гэхээр бактери үүсээд 2 цаг болгоцол бактери үүсчихнэ. 2 цагаас цааш бол тэр арьсыг чинь одоо хэрэглэхэд бол төвөгтэй болчихж байгаа байхгүй юу дээ. Тийм учраас бол бид үнгүй юм үнгүй болоод байна л дээ. Нөгөө малчтын арьсын өгсөн бэлдэж байгаа арьс маань жоохон үнэтэй байсан бол нөгөө малчин чинь нэг атга давсгүйдэ цацаад тэрнийг авч хямгдах байхгүй. Одоо ингээд үнгүй болчихдоо үнгүй юм чинь гэсэн талаасаа өөр ийм л одоо их хэцүү байдалд орчод байна л дээ. Болж өгдсөн бол одоо тэр стандарт хангасан одоо нэдлагааны цэг аль болохоор одоо тийм нүсэр том биш баач гэсэн одоо олныг нээж ажиллуулах ийм л чухал байна л дээ. Имэйлтэд бол үнэхээр бид энэ хаяандаа байгаа юмаа дийлэхгүй байгаа юм чинь хөдөө яриач яах юм бэлээ гэж заримдаа бодох чинь энэ хэрэгцээ гээд энэ хаяанд одоо ямар байж байна. Малыг махны талдаг цэг зөвшөөрөл өгсөн байж байгаа байхгүй юу. Тэгтэл тэнд нь одоо бол малыг нэдэлж хат Монгол хүн харахын аргагүй ялангуяа мал малдаг хүн бол харахын аргагүй юм болж байна шүү дээ. Тэгээд тэр арьс ширнд юу болж байна, их хэцүү юм болж байна. Тэгэхээр за зоригт дарга бас хамгийн эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа гутлын үйлдвэр тийм ээ. Тэгэхээр одоо ер нь энэ төр засгийнхан бол одоо ажил хийж явж байна л гэдэг байгаа. Тэгээ өнгөрсөн хугацаанд бас хамгийн түрүүнд өгсөн текстээс ч гэсэн харагдсан. Одоо ингээл 12 оноос хойш бол тэгчэн тэнд парк байгуулах гэж ингээл яваал байна. Одоо тэгээд яах вэ хэдүүлээ одоо энэ салбараа одоо ингээд энэ чигээр нь явуулчих юм уу яах юм? Ямар одоо бас танд шүүмжилттэй хандах зүйл юу вэ? Шүүмжилттэй хандах зүйл их байна л да. Ер нь яагаад ийм байдалд орсон бэ гэдгээ хинж ирэхгүй байгаа байхгүй юу? Яагаад болсон? За би тэгвэл ярий. Манайх дархан нэхээ сор компани шиврээдэг үйлдвэргээд хоньны арьс нөхөө бас үйлдвэрүүд байсан. Одоо ганц дархан нэхээ үйлдвэр сорн устдаад л гурцсан. Шиврээдэг үйлдвэр нь хэмжиж айцсан тий. Тэгэхээр нэг хоньны арьс чинь боловсруулах газар байхгүй болсон. Нэгдүгээрт. Хоёрдугаарт нэг юм анхаарах хэрэгтэй. Биднээс энэ ямар одоо аж ахуйг анх хүлээж авснаа ойлгохтой. Биднээс бол
туурын аж ахуй те. Тийм одоо хөдөө аж ахуй байсан. Зоо техникийг сайхан мэрэгчлээсэн. Одоо зоо техникийг би олж харахгүй байгаа. Зоо техник байхад бол хавард нь туурын малыг зам дээр нь хэрлээнд оруулаад дараад нь өснөөсийн бариад гарч аваад тэгээд туурын мал гэдэг нь сайхан юм байлаа шүү дээ. Одоо нутгаас гарахтаа 10 кг, 15 кг авсан бол мах камнет тушихтаа амьдын жин 20 болдог, 30 болдог тий. Тэгээ ноос ноолорын замд нь бариад гараад авчдаг. Хэрлээнд оруулаад нөгөө нэг идэв шал туулсан байхгүй болгочдөг. Тэгээ ирээд мах камнет тэр чинь одоо яадаг байлаа шүү дээ. Үйлдвэр агаар нэтлээд яг тэндээс нь галт тэргээд анган шатны үйлдвэрт авчирдаг байсан. Яг энэ том тогтолцоо системийг устгаа хийцэн. Өнөөдөр тэрийг байгуулж чадахгүйтэл хамгийн гол учир нь энийг дахиад байгуулах гэхлээр нөгөө МҮОНРТ социализм гэж загнаад байна. Тэгэхээр одоо социализм муу байсан уу? Одоо энэ арчлал нь сайн байсан уу? Би бол арчлалыг муулж байгаа юм биш. Арчлал бол сайн. Бүгдээрээс эрх чөлөөтэй байна. Гэхдээ бизнес бол арчлал гэж байдаг байхгүй. Бизнес журмал байдаг. Тэгээ бизнес журмсаа гайцсан. Маш гайцсан. Одоо өнөөдөр ч биднээс яриад байна шүү дээ. Ер нь ингээд нэг юм төсөл хийжсэн. Одоо энэ төслийг энэ хүмүүс нэгж ойлгохгүй байх шиг байна. Үзээч байх. Бүсчилж одоо ингээд аймаг болгоноос ирж чадахгүй бол бүрчлээ гэж ярьжсэн. Улсыг дөрөв угаагаад энэ хэсэгт нь одоо Баян хонгор нэг хэсэг мал байна. Баян хонгор яадаг бол үлэн мүлэн сайн томгүй энд нь одоо ийм юм. Хот одоо говийн бүсийн малын хаана авчир бөөгнүүлж те. Одоо камнет авах. Миний мэдгээд хэд хэдэн газар бол мах камнет үүдэр байсан. Тэгээд байгаагүй байж л байсан байхгүй. Тэндээ тууж аваачаал тушаагаал мал бүр сайхан дэр чинь ямар ч гэмтэлгүй. Тэнд бол замдаа явсан малаа няддаг, нисэг бөөнөрөө сууж байгаа мал няддаг гэсэн тийм Монголын хацсан байдгүй л байсан байхгүй юу. Одоо тэр чинь тэгээд хужаатчаад энэ дуртай хэдэн мал алаад авч өгөөд ингэсэн нэг асуу. Хоёрдугаар тэр хол арьсыг тээд авчиж байсан амьдаар нь одоо тууж авцраад тий нэг газар нядлаад маш урд анган шатны үйлдвэр өгөх хэрэгтэй. Ингэж л хийхгүй бол одоо энэ сайхан үлгээр яриад тэр газар бөөгнүүлж байгаа зараад бас нэг хүүтэн агуулгад юм уу нөгөө зориултын бос эскалатанд татгадаад өмхөр явж байгаа зарж байгаа шүү дээ. Нэг том жишээр их сонь жишээ. За. Одоогоос 10 жилийн өмнө Монголын бүх арьсыг урд хятад руу авчиад авахгүй гэдэг нэг сар болго бүгдийг ялцруулж ирсэн шүү дээ. Яг энэ жишээ Монголд ингээ жижиг жижигэр байж шүү дээ. Тэгэхээр одоо биднээс одоо технологич хэрэгтэй, шинжлэх ухааны үстэй хэм хийх хэрэгтэй. Урд хуучин түүхээсээ сайн аваад мөг нөрөх хэрэгтэй л байхгүй. Би бол зөвхөн энд нэг тийм асуудал биш л гэж бодож байгаа. Одоо зөмөр томрол яриад одоо тгий вэри одоо шинээр юм байгуулдаг. Одоо зоо техник гэж мэрэгчлэг бол хөдөөжин сургууль бол маш сайн их хэвээр. Одоо тэгэл хөдөөжин сургууль намайг гаргад менежмент бэлтгэлэг нь юу бэлтгэлэг нь мэдхгүй. Зоо техник гэж мэрэгчлээс нь бүр хадвар явцсан байгаа шүү дээ. Нэг асуудал. Хоёрдугаар одоо манайх чинь хуучин бас тэрнээс гадна улсын компанид ажилладаг шүү дээ. Нөгөө малчдын чинь туурын малын замд нь баригаад гаргаад өснөөс нь авдаг байсан. Ингээд тэр одоо хаана Хэрлээнд оруулдаг нь хаавал тэр бүхнээ орхицсан учраас энэ том мэмгэл гарч байгаа. За нэг бас нэг гоё жишээ ярив. Ямар жишээ нэгвэл за Alibaba гэдэг нэг хятадын худалдааны вебсайт гэдэг. Тэрэн дээр Монгол хоньны арьс гэдэг англиар Mongolian ship skin гэдэг дарахад $20-30 зарж байгаа гэдэг ингээд яраад л явж байгаа. Тэгээ би гайхаад хончид ямар очтой яхаараа энэ ч Монгол арьсны хөвтөд байхад тэнд $20-30 байдаг гэхлээр манай талын хүмүүс ингэж ярьж аргагүй наад чи Монголын нэрийг зараад байгаа юм гээд. Тэгэхээр Монголын нэрийг бариад хятад Монгол арьсгаа зарж болж байгаа юм бол ягаад Монголд байгаа арьс үнгүүдэд байгаа юм бэ гэдэг бас нэг асуудал болж байгаа үстэй тий. Ер нь хаана нарийн бодохгүй бол тий. Ингээл нэг яриад нэг хурал хийгээд нэг юм хийгээд ингээд миний мэтгэл одоо сүүлийн 20 жилд энэ асуудал яригджээ. Яг үндэ 20 жилийн өмнө нэг мөнгө гуйжсэн хямдхан мөнгөтэй бол баахан арьс бэлтчихин гэжсэн 20 жилийн өмнө нэг ингэчүүл гэтэл 20 жилийн өмнө ярьжсэн одоо хүртэл байж байна гэдэг чинь эсвэл бүр ажил хийхгүй эсвэл бүр тий Монгол улс одоо юу гэдэг юм хийж чадахгүй гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энийг бид бодчихсон. Би бол гутал хийдэг. Яг одоо энэ хол асуулт надад гутал хийдэг. Би бол хамгийн сайн арьсыг авах хэрэгтэй. Хамгийн сайн түүхийдэг би одоо ажлын үйлдвэр бас яг хараад байхад ийм асуудал байгаад байгаа. Энд чинь эргээд надад хүн дээр тусч байгаа байхгүй. Нөгөө арьсыг авах гэхлээр болтгоо. За дээр нь бас нэг ийм асуудал байгаа. Энэ одоо бүх арьсны үйлдвэрөд хандж хэлэхэд малчтаас биднээс малыг арьсыг авахтаа бол одоо ингээд зэргэлж авахгүй байх гэж ярьж тэр маш буруу. Зэргэлж авах хэрэгтэй. Тэгээ биднээс төгтөө бас зэргэж өгөх хэрэгтэй. Нэгдүгээр зэрэг арьсны, хоёрдугаар зэрэг арьс, гуравдугаар зэрэг. Одоо манайх бол биднээс төгтөөр зэрэглэхгүй гэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ чинь анханаас малчингаас надад хүртлээ нэг бөөнцөл юм яваад шүү дээ. Дотор нь юу байгаа нь бүгдээ. Одоо энэ гачин
утгагүй системээс гарах цаг нь болсон байна шүү дээ. Тэгээд би сайжрах байх гэж бодож байна. Зүмээрээ сайн дотороо ажиллаа сайн байвал хүн малчныхаа ажлыг, зоотынхаа ажлыг, дээвэрчний ажлыг сайн болоод явчих шүү дээ. Өмнө байж ирсэн зүйл. Хувийн хвшлийнхэнтэйгээ хамтраад Баатар дараа Болдортой дараа хоёр арчин товчхон хувийн хвшлийнхэнтэйгээ хамтраад энэ 100 гаруй одоо эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг аж ахуйн нэгж байна. Боловсруулах 34 үйлдвэр байна. Эдрийгээ нэг нийлүүлж аваад бүр нэг тогтолцоонд оруулаад одоо энэ тогтолцооны гажуудал бас байгаа гэдэг нь хүлээн зөвшөөрөх байх л та. Энэ ер нь нэг юм зохицуулт нь хийх гэж хэдийдээ янзаар л үзээд л ах шиг байгаа. Тэгээд ер нь та бүхэн маань яг гарцаа юу гэж харж байгаа. За Баатар дараа хэлэх үү. Тэгэд бол хамгийн гол нь анхан шатнаас нь эхлээл одоо сумаас эхлээд түрүү ярьж штэ. Тэр оршоогоор дамжаа тэндээ анхан шатны одоо тордолт хийгээд тэндээ мал нэдэлдэг тийм жижигхэн байга одоо төхөөрөмжтэй цэг байгуулад ингээд ер нь үйлдвэрийн аргаар нэдэлсэн одоо арьс ширээ ченжийн тогтолцоог шууд одоо энэ үйлдвэртэй нийлүүлдэг. Энэ юмроо өгөөд одоо бид надад бас зарим газруудаа санамж шиг байгуулсан. Өөрөөр хэлбэл махны үйлдвэрээс арьс ширний үйлдвэрт одоо арьс нэхий нийлүүлэх те. Хошоодоос бол малын одоо мах боловсруулах үйлдвэртэй нийлүүлдэг. Ингэж бид нар доороос нь эхэлж энэ чанарын сайжруулах тогтолцоог нь бол одоо урд нь социализм үед авах их байсан баа шүү дээ. Тин чи одоо түүхий идэвхжээд нөхөр байсан баа. Тэгээд яг энэ доороос нь эхлэх ажил маань эхэлсэн үү? Ер нь галт тэрэг хөдөлсөн үү? Одоо бид нар эхэлж явж одоо энэ санхүүжилттэй шийдчихвэл бид энэ лөө нэлээ идэвхтэй одоо энэ малын эмнэлгийн ерөнхий газартайгаа хамтраад нэлээ эрчимтэй орохоор эхэлж байгаа. Туршилтын юмнууд хийгдэж байна. Тэгэхдээ энэ бол эргэжлээс нэлээ уршаа авах байх гэж бодож байна. За Болдортой дараа Батхуу дараагийн ярьсан тэр мушиг тогтолцооны хүрээнд бас нэлээ юм хийж байгаа. За. Ер нь яг зүгээр одоо бол бид яг малчин өрхөөс гарч байгаа малын гаралтай бүтээгдэхүүнийг чанартай юу, аюулгүй юу гэдгийг л эцсийн баталгаа хүлээн заашгүй шаардлага байна. Мал эмнэлгийн одоо систем бай, байгууллага өөрөө. Хин мал эмнэлгийн ажил үйлчлэгээ хэрэгжүүлүүлсэн тэр хүний бүтээгдэхүүн л зах зээлдээ чөлөөтэй нэвтрдэг байя. Илүү үнэ хүрэх тийм боломжийг нь бүрдүүлээ. Энд зарчмаар бол түрүү бидний яриад байгаа тэр мөшгөх тогтолцоогоо бүтэн хэрэгжүүлж авах гэдэг юм л да. Тэгжил байж явахгүй бол одоо бид нар чинь нэг ченжийнхаа системээр явсаар байтал хаанаас гаралтай нь бүүмэд тий хиний утгаас гаралтай нь бүүмэд хаана бэлтгэсэн бүүмэд та нар маань энэ асуудлаа мэдээд байгаа учраас энийг яаж өөрчлөх вэ? Яавал одоо зөв тогтолцоотой болох юм бэ? Яавал арьс ширний салбараа өөдөн татах юм бэ гэдгээл тий одоо бол яг бид сая тэр эрүүл мэндийн хууль маань гараад шинжилгээдээ ороод ирэхтэйгэн зэрэг малчин өрх өөрөө заавал яг эрүүл мэндийнхээ баталгаатай байх юм боломжийг л бүрдүүлээ нөлөөлтөө. Тэгэхээр энэдээ дагсан тогтолцоогоо бас бүрдүүлээ л дээ. Яг сумын төвшөнд яг төрийн бодлогыг хэрэгжүүлэх сумын төвшнийхээ мал эмнэлгийн тасгааг бий болголоо. Одоо энэ систем дээр дахиад энэ гэрчлэгээнийхээ системээ дахиад бүтэн нэвтрүүлээд ирэхээр тухайн малчин өрхийн маань өөрийнх нь эрүүл мэндийнх нь малынх нь эрүүл мэндийн мал эмнэлгийнх нь арга хэмжээнийх нь бүх асуудал тодорхойлж болж байгаа юм л да. Тийм учраас үйлдвэрлэгч манай системийг ашиглаад энд худалдаа одоо биржтэйгээ холбогдоод ингэ явахд бол цаашдаа болцоотой л байна. За баярлалаа. Насан жаргал малчид төдийгүй одоо энэ түүхийн боловсруулах үйлдвэрийн эзэдүүд юу гэдэг ер нь энэ арьс ширний салбарт холбогдож байгаа бүхэл хүмүүсийн ер нь мэдлэг мэдээллийг илүү нэмэгдүүлэх шаардлагатай шүү дээ. Энэ тал дээр ер нь танай байгууллага юу хийж ирсэн? Танайх бол одоо яг хөдөө аж ахуйн яамны дэргэдэх бас эрдэм шинжилгээний судалгааны ийм байгууллага байгаад байгаа шүү дээ, тийм ээ? Товчхоо. Тэгэхээр манай байгууллага болохоор ер нь арьс ширний салбарт эрдэм шинжилгээ туршид судалгаа одоо инновац лаборатори үйлчилгээний чиглэлээр нийт 49 жил үйл ажиллагаа явуулж байгаа. Ер нь арьс ширний салбар маань ер нь 80-ад оны сүүлээр 90-ад оны ихээр одоо хөгжлийн оргил үеж ирж байсан шүү дээ. Энэ маань болохоор ерөөсөө эрдэм шинжилгээ туршид судалгаа одоо шинжилгээ ухааны ололтыг нэвтрүүлээд одоо тэрийг одоо шууд одоо үйлдвэрүүдэд стандарт техник технологи бий болгоод одоо тэрийг шууд үйлдвэрлэлөө нэвтрүүлдэг тийм тогтолцоотой байсан. Одоо тэр тогтолцоо алдагдсантай холбоотойгоор одоо бас энэ салбар унтсан одоо тэр тогтолцоос алдагдсантай холбоотойгоор тэр бас яг нөлөөтэй гэж бодож байгаа. Үзэж байгаа юу? Ер нь одоо тэр тогтолцоог сэргээвэл одоогийн яг цаг үед таарч тохирох уу? Ер нь тэр тогтолцоог бас сэргээх хэрэгтэй. Тэхийн тулд одоо сүүлийн 20 гаруй жил арьс ширний салбар маань уусантай холбоотой техник технологи бол асар их хоцрогдолд орчод байгаа байхгүй.
Тэгэхээр энэ дээр болохоор бид болохоор одоогийн хуучин юм руугаа одоо хуучин тийм байсаа энийг бас сэргээж хөгжүүлэх гэдэг дээр биш ер нь бас дэлхийн чиг хандлагыг бас судалж тодорхойлох хэрэгтэй. Тэгэхээр орчин үед ер нь арьс ширний дэлхийн чиг хандлага ямар вэ гэхээр уламжлалт чиг хандлага бас их өөрчлөгдөж байгаа. Ер нь арьс ширний уламжлалт чиг хандлага яаж өөрчлөгдөж вэ гэхээр арьсан бүтээгдэхүүнүүд за яг нэг хэсэг хүмүүс арьсан бүтээгдэхүүн хэрэглэж байна л да. Тэрнээс гадна ер нь экологийн арьс ширний үйлдвэр маань болохоор экологийн бас их тэ асуудалтай үйлдвэрлэлтэй одоо хаягдлагтай одоо тийм учраас арьс ширний одоо арьсыг орсон их материалууд их гарч байна. Хүмүүс уусаа янз бүрийн одоо үдэс нанаасан болоод арьсан материалаас татгалзах хүртэл одоо тийм чиг хандлага гарч байгаа. Тэрнээс гадна бас уургийн бүтээгдэхүүний шаардлага одоо дэлхийн хүн ам өссөнтэй холбоотойгоор хүнсний хэрэгсэл нэмэгдсэнтэй холбоор уургийн бүтээгдэхүүн их бас шаардлагатай болж байгаа байхгүй. Тэгэхээр бид нэр энэ дэлхийн чиг хандлагатай энэ зүйлээд ер нь арьс ширн түүхий дээр ер нь ямар бүтээгдэхүүн үйлдвэрлэж болох юм бэ гэдгийг бас судлах хэрэгтэй болчиход байгаа. Шинэ нав хав гаргаж ирэх. Тэгэхээр нэгдүгээр түүхээр арьс ширний салбар ер нь зах зээлд ямар бүтээгдэхүүн нийлүүлж чадах юм бэ гэдгээ тодорхойлох хэрэгтэй. Нэгдүгээр бид нар арьс ширний салбар болохоор арьс ширн бүтээгдэхүүн нийлүүлж байна. Нэгдүгээр хувцас сунар одоо гутал цөнгөтэй. Тэрнээс гадна бас уургийн бүтээгдэхүүн нийлүүлж болж байна. Арьс ширн түүхийд маань болохоор байгалийн гаралтай өндөр молекулд нэгдэл шүү дээ. Тэгээд 20 гаруй төрлийн амин хүчлийн одоо агуулмжтай маш үнэтэй одоо байгалийн бий болгосон одоо гайхамшигт бүтээгдэхүүн байна. Тэгэхээр тэрийг болохоор ер нь юм технологийн 3 үе шатаар байна л да. Одоо энгийн технологи, одоо биотехнологи, нанотехнологийн одоо 3 үе шат байна. Энгийн технологиор болохоор цавууга эднэр хийгээд байгаа. Тэгэхээр бид нэр дахиад тэр технологиор би юу асуух гэдэг вэ гэхээр ерөнхийдөө ярианы ч утгыг бол ойлгочлоо. Ер нь энэ арьс ширний салбарт ажиллаж байгаа боловсон хүчний хүрэлцээ хангамж, мэрэгсэн байдал, ур чадвар энэ одоо арьс ширний салбарыг хөгжүүлэх хүч хэмжээний тийм потенциал бас хэр байгаа юм? Ер нь арьс ширний салбар гэдэг нь хөнгөн үйлдвэрийн салбар маань ерөөсөө мэрэгчлээ болсон хүчний хомсдолд орчод байгаа. Энэ салбар унсантай холбоотойгоор ер нь энэ салбарт бас суралцах оюутнууд бас аюул сонирхолтой болчиход байгаа байхгүй. Одоо жишээлбэл одоо яг ихтэй сургуулиуд маань, мэрэгжлийн сургуулиуд маань одоо хөдөө аж ахуйн их сургууль, шинжлэх ухааны технологийн их сургууль болохоор мэрэгжлийн ангиуд байгаа. Тэр нь болохоор элсэгч байхгүй болчиход байгаа гэдэг бас харамсалтай мэдээлэл байгаа л да. Хөдөө аж ахуйн их сургуулийн мал аж ахуйн биотехнологийн сургуулийн оюутнууд болохоор бас манай байгууллага дээр лабораторийн дадлаг хийгээд бас бас яг технологийн дадлага хийгээд явж байгаа. Болсон хүчний дутагдaltaй гэж ойлголоо. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлэгт бол хөдөө аж ахуйн сургуулийн биотехнологийн сургуулийн багш оюутнууд оролцож байгаа. За товчхон бас хэлэх санал байна уу? Үнэхээр энэ салбарт суралцагчдын тоо бас жилээс жилд ямар байна? Сонирхол нь ямар байна? За арьс ширний эрдэм шинжилгээний төвийн эрдэм шинжилгээний ажилтан Отхон булаг одоо хөдөө аж ахуйн сургууль цагийн багш хийж байгаа. За би 2007 онд хөдөө аж ахуйн сургууль тавар судлалын ангиар элсэж оржсэн. Тэгэхэд 80-аад хүүхэд элсэж оржсэн. Тэгэхэд өнөөдөр нэг 10 гарахгүй хүүхэд 10 гаруй хүүхэд 3 дугаар хөрсөн. Одоо 1-р хөрсөд хүүхдүүд байхгүй гэж байгаа. Энэ одоо юутай холбоотой гэвэл би бол ингэж бодож байна л да. Одоо энэ мал аж ахуй хөнгөн аж үйлдвэрийн салбарын ууган мэргэжил бол тавар судлалын мэргэжлээ. Энэ тавар судлалаар одоо төгсөж байгаа хүүхдүүд гараад ажлын байр олддгоо. Яагаад гэвэл энэ малын эмч, зоо техникч, тавар судлаач 3, тулгын 3 чулуун мэргэжил. Тэгтэл тавар судлаач мэргэжлийн устгаа хийцэн. Сум орон нутг дээр тавар судалч оронтой байхгүй. Тэгээд одоо энэ тавар судлаагчид нар одоо тэр гэмтлийн арьсны чанарын мэдээ өгдөг хүмүүс ах хэвээр. Одоо тийм гэмтэлтэй байна. Малын эмчээ одоо энийгээ бууруулаа гэд сум орон нутгаас нь эхлүүлээд ингээд цаашаа мэдээ өгөөд явах хэвээр хүмүүс байхгүй болсон. Тэгээд ингээд арьсны чанар хөнжинэ л гэж бод. За баярлалаа. За одоо ингээд олон нийтийн саналыг бас манай үлдээсэн сэтгүүлч таймлаа төрөгч тий. Тэгэхээр орон нутагт бол арьс ширний үйлдвэрүүд бол байгуулагдсан байна. За жишээлбэл Баян-Онгор аймагт 50 сая төгрөгийн өртөгтэй тийм арьс ширний үйлдвэр байгуулагдсан байна. За 100 үнгүй хаягддаг арьс энэ боловсруулснаар 15,000 төгрөгийн үн төрдөг. Харин энэ боловсруулахад 7,000 төгрөг болдог гэж байгаа. Ийм үйлдвэрүүд байгуулагдсан байна. Тэгэхээр орон нутагт энэ үйлдвэрүүдийг дэмжих боломж байхгүй юу? За Монгол улс 80 гаруй сая толгой малтай. За тэгээд Монгол улсад үйлдвэрлэж байгаа нийт арьс бүтээгдэхүүний одоо гадаадаас оруулж ирж байгаа
гадаадаас 90% нь одоо бол түүхийдэг гадаадаас авдаг гэж байгаа. Тэгэхээр Монгол улс хизээ одоо дотоодын хэрэгцээхийн 90%-ийг хангадаг болох вэ? Энэ дээр бас хариулт өгөөч гэсэн байна. За баярлалаа. За манай Баточор Түмлэр саналаа ил. Арьс ширийн түүхийдийн гэмтлийн асуудал ярьлаа. Тэн дээр би 2 тоо нэмж хэлмээр санагдлаа. Тэгэхээр малчд бол бас 100% малчлуу бас буруу хүч их бол байхгүй юм л да. Ер нь одоо жилд бэлдэж байгаа 10 сая арьсны 2 сая орчим нь малчны хотод бэлтгэж байна түүхэд. За 1 сая орчим нь одоо төвлөрсөн мах амнаад бэлдэж байна. Ганц 1 сая нь. Цаануулж байгаа 7 сая нь бол энэ мал нядлагын газрууд байгаа. Тэгэхээр манай арьс ширний холбоо энэ нэгдсэн үндэсний байгууллагын аж үйлдвэр хөгжлийн газрын тэр ЮНЕДОгийн төслийг хэрэгжүүлж бас нэг тодорхой хэмжээний арьс ширэн дээр бүр гэмтлийн судалгаа сая хийсэн. Тэндээс харахад ерөөсөө одоо гэмтлийн 50% нь нядлагын үеийн гэмтэл байгаа. Ер нь арьс ширний гэмтлийг мал амьтаа хувьд үүсэж байгаа гэмтэл арьсанд нь. Нядлагын үед үүсэж байгаа гэмтэл арьс ширийг хадгалах тээвэрлэгт үүсэж байгаа гэмтэл 3 ангилдаг. Тэгэхээр сая судалгаагаар ерөөсөө нядлагын үеийн гэмтэл 49% гарч байгаа. Тэрийг ингээ хайгаа үзэхээр ерөөсөө тэр одоо 7 сая гэдэг юм уу? Тэр төвлөрсөн мах комбинат биш. Тэр нядлагын одоо Улаанбаатар тойсон асар олон нядлагын газар байна шүү дээ. Тэнд одоо арьс ширийг нядлахад тэр гэмтэл үүсэж байна гэж. Тэгэхээр бид бол одоо асуудлыг тэрлүү чиглүүлж ярих ийм шаардлага гарч ирж байна. За түмдэм. Баточроо бараг хэлжлээ дээ. Тэгэхээр ер нь энэ амьдын гэмтлээс гадна тэр нядлагын гэмтлүүд миний бодлоор сүүлийн үед нөө махны үйлдвэрүүд эмх замбраагүй маш их олширснаас болоод ерөөсөө хин дуртай үйлдвэрүүд нь хамаагүй ер нь яаж л яаж зүгээр л нөө мах нь хэрэгтэй арьс нь хэрэггүй гэдэг утгаар ерөөсөө хамаа замбраагүй нядлаад арьсыг хуулж хаяал тэгээд өгж байгаа. Одоо жишээлбэл нодлон гэхлээр махны үйлдвэрээс би нэг 400 ширхэг хоньны арьс авчирсан. Үнэгүй. Тэгээд тэрийг боловсруулах гэсэн нэг ширхэгч ер нь стандартад харах арьс гараагүй. Тэгээ энэ жишээ нь би түрүүнээс хойш хэлэх гээд байгаа юм гэхээр бас нэг энэ махны үйлдвэрүүдэд тэр ядалж байгаа нядлагаан дээр нь стандарт тавьж өгөөд тэрэн дээр нь бас нэг зохицуулт хийгээд өгвөл бидний дээр ирдэг арьсны чанар бас арай дөхөн болох юм, арай гайгүй болох юм бас хэдэн хувь ч гэсэн гэмтэл нь баг гарах юм уу гэж бодоод байна. Тэгээ тэрийг л хэлж байсан. За зоригтой нэмэх юм. Тэгээд юу вэ? Энэ махыг одоо малыг одоо амьдаар нь одоо муулж байгаа энэ одоо гараар муулж байгаа энэ процессыг зогсоол. Энийг зогсоож ядаатай юм байхгүй л гэж бодож байгаа. Хууль дүрмийг гаргаад одоо тэр торгуулийн ордоогоол ирвэл аяндаа зогсон шүү дээ. Ер нь ингээ юм задгаа хийцэн зах зээл бүхнийг шийднэ гэдэг нэг муухан он дотор явсаар байгаа л ингээ сүрчиж шүү дээ. Ер нь тэр одоо эдийн засгийн одоо санхүүгийн болон зохицуул зайлшгүй улсаас хэрэгтэй. Тийм одоо мал гараар төлөвлөлт болох юм бол зохицуулттай зах зээлийн нийгэмтэй шүү дээ бид нар чинь. Пенсийн онд байж чинь. Тийм манайх биш шүү дээ. Манайх чинь нөгөө перидмен онлоор хин дуртай нь азаа үзэл өхүүлэх хохууд сэхүү зэхэл зутгаж байгаа шүү. Тэгэхээр би яг хэлээд байхгүй малын гараар няддаг амиг л зогсоож хамгийн дөрөв. Тэгээд ихний алхам ихтэн. 50% гэмтэл чинь байхгүй болчих. За тэгээ зоотыг хүмүүс айтайхан шиг ажиллавал өшөө 50% байхгүй болчих. Тэгээ одоо тэгэл болоо шүү дээ. Өөр юу үсээд байгаа юм бэ? Одоо би өөр шийд байхгүй гэж бодож байна. За баярлалаа. Дээрээс нь ямааны арьсыг одоо энэ махны үйлдвэрүүд бол ерөөсөө тэр чигээр нь нөгөө хөрстийг гаргаад үсийг мулзалж халуун усанд хийж дүрж үсийг мулзалж авчхаад арьстайг гаргаад явуулцдаг, хөлдөөгөөд явуулцдаг нэг бас том юм байна. Энэ манд биднэрт одоо өвөл яг сезоноор нь одоо өдийд яг ямааны арьс маш их хэмжээгээр бид нар боловсруулдаг. Гэтэл одоо ямааны арьсны хэмжээ бол асар их нодлонгийнхаар харахад бол асар их багассан. Энэ маань юу гэхээр махны үйлдвэрүүд нөгөө арьс хөрстийг гаргачихж байгаатай холбоотой юмнууд байна. Болдоо дараа энэ товчхон тайлбарыг хэлж. За яг махны үйлдвэрүүд дээр бол одоо яг шинэ хуулиараа мал эмнэлгийн ерөнхий газраас хяналт тавьж эхэлж байна. Ер нь бол одоо яг үйлдвэрүүдийн хувьд боловсон үйлдвэр нэг улсын хэмжээнд 68 байна. Нядлагын газрууд нэлээд байна. Гэхдээ яг одоо эдний яриад байгаатай яг адилхан богийн арьс суулдаг хөөрөмжтэй үйлдвэр хуруу дарам цөөхөн. Дандаа нөгөө хуучин Монгол аргаараа богийн арьсыг хуулаад байгаа байхгүй. Тэгэхээр тэр чинь яг л нөгөө нэг гар аргаар ядалж байгаатай яг адилхан нэгдүгээрт явж байна. Хоёрдугаарт махны үйлдвэр дээр нядлагын газар дээр
малынч байдгүй тийм ээ. Хяналт тавьдаг, байцаагч ажиллаж чаддгүй. Ингээд дур зоргын болоод ингээд явцнаасаа болоод үндсэндээ бол тэн дээр ямар нэгэн хэлбэл болчихлоо. За баярлалаа. За өнөөдрийнхөө нээлттэй хором нэвтрүүлгээр бид одоо арьс-ширний салбарын өнөөдөр маргааш гэсэн сэдвийн хүрээнд ярьслаа. Өнөөдөр манай нэвтрүүлэгт оролцож одоо санал бодлоо солилцсон та бүхэнд баярлалаа. Мэдээж аж үйлдвэрлэлийн одоо дөрөвт 90 үеийн ихэлсэн энэ цаг үед бол Монгол улс ч гэсэн арьс-ширний салбараа өөдөн татчихэж бас энэ одоо цаг үетэй хөл нийлүүлэх юм а гэдэг ийм үгийг хэлмээр байна. Ингээд дараагийн нэвтрүүлгээр уулзъя. Баяр та үзэгчдээ.